За guys, энэ удаа штэ 2018 онд гарч байсан TMS Entertainment тэмцэл Megalobox гэх анимыг товчлон ярьж өгнө заа юу. Тэгэхээр та нар ядуусын хороолт төрсэн бокс чин залуугийн адал явдлыг заавал дуустал нь үзээрэй. Тэгэхээр манай гол дүрийн залуу бол нэрчхүү, үнэмлэгчхүү, хотын захад орших ядуусын хороолт амьдардаг бөгөөд түүнийг бүгд золбин нохой гэж дууддаг. Тэрээр боксийн тал дээр нэлээд авьяаслаг хэдийч Намбу гих танил ахтайгаа нийлж хууль бус боксийн тэмцээнд орж албаар ялагдаж мөнгө олдог ухаантай. Мэдээж энэ Намбууд хэн нэгэн захиалга өгөөд тэмцээний үр дүнг өөрчлөн тохируулж хайчаад нэлээд их хэмжээний мөнгө хийдэг байх л та. Уг нь манай залууч нь өөрөө жинхэнэ шудраг тулаа ихийг хүсдэгч тэгж тулдаад төдийлөн их мөнгө олж чаддгүй болохоор хүний захиалгаар тулдаж албаар ялагдвал ядчил хэдэн төгрөг нь ахиу олдох юм да. Мэдээж энэ бол ирээдүйд өрнөх зохиол учраас боксчид зөвхөн нүцгэн гараараа биш нэмэлт төхөөрөмж ашиглан тулддаг болсон байна. Өрсөлдөгч нь бол энэ тулаанд гарцаагүй ялнаа гэдгээ мэдэхгүй байгаа болохоор жинхнээсээ л үзнэ. Харин манай хоёр бол айл эдийн зохиолоо бичсэн. Үзэгчдийн бооцоог яаж золбин нохой дээр тавиулах уу, бас яаж цэвэрхэн ялагдах вэ гэдгээ сайн мэдж байгаа. Гэхдээ л хөөрхий авьяастай байж ийм хөгийн юм хийж байгаадаа их л гутарч байгаа нь ойлгомжтой. Тэгээд оройн манай хүн тайвшрах санаатай моциклонаа давхиж явахдаа золтой л хүн дайрцсангүй. Энэ эмэгтэйг Юкико гэдэг ба Megalobox-ийн хамгийн том тэмцээн болох Megaloniag зохион байгуулах гэж байгаа гол хүн. Харин түүний туслахыг Юри гэдэг. Тэр ч бас манай залуу шиг боксч юм баггүй юу? Галзуу нохоо маань ууртаа яваа болоод ч тэрөө Megalobox-ийн тэмцээнийг шаал утгагүй хог гэж хэлээд Юритэй яг үзэгчээсэн чинь Юкико тэднийг болиулсан байдаг. Маргааш нь манай хүн моцикло засуулж авчаад Намбу ахтайгаа уулзаад өнөө орой яг жинхнээсээ үзэн шүүлгэн. Тэгээд оройн тэмцээн эхлэх болоход галзуу нохогийн өрсөлдөгчөөр ирсэн хүн нь Юри. Түүнийг харсан хүн бүхэн таньж байх бөгөөд Юри чинь яг үнэндээ бол Megalobox-ийн авраг юм байна штэ. Гэхдээ тэр хэрэгсэл энэ төр бас шаал ондоо харагдаж шүү те. Намбу бол Юрийг шууд танингуудаа энэ тулааныг цуцлаа. Угаасаа тань шиг авраг энд ийм нохойтой тулдаад яах вэ тийм ээ? Нэр хүндэд чинь л сэв суухаас цааш хөшөө дээ. Гэсэн боловч манай залуу бол өчигдрийн асуудлаа дуусгахыг хүсэж байгаа болохоор бүр догдолцсон. За ахгүй. Та зүгээр л харж заа юу. Угаасаа та чи миний авьяасыг жинхэнэ гэдээсэн биз дээ. Одоо ол шалгачих гэж хэлээд тулаа эхлэхэд бэлэн болсон байдаг. Энэ үед Юри өөртөө нэлээд ихтгэлтэй байгаа болохоор баруун гараа ашиглахгүй. Зөвхөн зүүнээрээ чамайг зүйл дуусганаа л гин. Энэ үгэндээ ч эзэн болж эхний раунд дээр зүүн гараараа нэлээд хүн цохилт хийгээд гэлээ. Харин манай хүн чинь хор шартай юм болохоор ямар тайж босч ирээд үзэлтсээр байгаад Юригийн баруун гарыг ашиглуулж чаддیں۔ Да. Одоо битээ сагсуураад агараа. Чи сая баруунаараа хаагаагүй бол сүнс чинь тэнгэрт одлоо ш төө. Маялаа дэлгүү зүгээр эр хүн шиг үзчихье. Гэж хэлээд Юри жинхнээсээ үзэхэр болсон бөгөөд энэ тулаа нэх удаан үргэлжилсэнгүй. Нэгдүгээр үед хүнд цогцолтонд орсон манай залуу босч ирч чадлаггүй ялагдсан байдаг. Тэгчээд бас олон юм яриад байгаамаа. Дахиад үзье энэ төр гэдэг. Харин Юри түүнд надтай дахиж үзмээр байвал наад ёроолоосоо матсаар байгаад миний талбар дээр хүрээд ир гэж хэлчихэд яваад өглөө. Хэдийгээр тулаан Юригийн хувьд амархан байсан ч манай галзуу нохой түүнд нэлээд гүн сэтгэгдэл төрүүлсэн бололтой. Энэ явдлаас хойш хэд хоногийн дараа галзуу нохой Намбу дээр хурч ирээд Megaloniад оролцмоор байна. Юритэй дахиад нэг тултмаар байна гэсэн чинь Намбу "Гүй чи ер нь юу яриад байна? Чам шиг үнэмлэгчгүй хүн яаж тийм том тэмцээнд оролцох юм? Наа санаагаа зүгээр мартаж үз. Тэгээд өнөө оройны тулаанда яаж ялагдах вэ гэдэгтэй л анхаар" гинэ. Тэгээд оройн тулаан эхэлмэгц галзуу нохой шууд явж очиод ганцхан цохилтоор унгаач тийм да. Намбу бүр баларсан. Дээрээс тушаал өгдөг хүн дээрээ очиод сүгдэж мөргөөд уучлал гуйсан боловч босс нь тоодгүй. Тэгээд бүр хутга өгснөө. Саяны ядлыг яавч зүгээр өнгөрөөж чадахгүй. Тиймээс төлбөрт нь үлдсэн нэг нүдэ өгödөх. Гэсэн чинь Намбу "Megalonia, энэ тэмцээнд манай галзуу нохой оролцоо төрүүлчүүл шагналын мөнгөөр нь таны өрийг даръя тэхүү" гэж гуйсаар хагаад боссыгаа зөвшөөрүүлсэн ба боссынхоо тусламжтайгаар галзуу нохойд хууль бус үнэмлэх хийлгэж аваад нэрээ манай хүн өөрөө сонгосон бөгөөд түүнийг одооноос галзуу нохой биш Жо гэж дуудаа шүү заа юу. Үүний дараа Намбу боксийн холбоон дээр очиод Жог тэмцээнд бүртгүүлсэн. Гэхдээ манай хүний ранк нь хамгийн доороос эхлэх юм байна. Харин хамгийн өндөр ранктай тулаанч нь мэдээж Юри. Түүний эхний тулааны өрсөлдөгч бол ранкаараа хоёрт бичигдэж байгаа энэ бор залуу. Гэхдээ тэмцээн эхлэх болоогүй учраас энэ сэдвийг төр хоошин тавьчих за. Жо эхний 5 тулаандаа бүгдд нь ялалт байгуулж иж дараагийн төвчөнд гарах учраас эхний ээлжинд манай хоёр арай дээр тоногл хайж болохоор болно.
Тэгээд нэг тоног л зардаг дэлгүүр дээрээ дөөж итэл гаднаас хідэн жоохон хүүхдүүд хаанаас ч юм хулгайлж авчирсан камеруудаа дэлгүүрийн залууд өгөөд оронд нь донтуулах үйлчилгээтэй чихэр авч идэхэн дэрдээ. Тэгэхээр энэ худалдагч залуу хүүхдүүдийг ийм юмд донтуулж агаад ашигладаг жинхэнэ хөгийн гар гэдэг нь ойлгомжтой боллоо. Тэгээд бүр энэ чихэрнээс 3 хүнийг өгсөнд нэг хүүхэд нь уурлаад худалдагчид яг алуулдгийн даваан дээр манай Жо түүнийг болиулдаг. Хөөхий өөрийнх нь хүүхэд насыг санагдуулсан ч магадгүй юм. Оройн манай хоёр боксing бэлтгэлээ хийж явах үед өнөө хідэн хүүхдүүд хайсаар агаад олоод ирчихжээ. Тэгснээ Жогийн профайлыг харснаа Мегалония гэжжээ. Хамгийн ёроолт нь байгаа юм бичиж. Гэдэг. Бас л зэрлэг хүүхдүүд байна уу юу? Гэхдээ эднэр дундаа энэ жаал нилээн сэргэлэн бололтой. Намбу Жогийн тоногийг засаад сайжруулсан бохгүй юу? Тэрийг харангуутаа наадтайгаа нэмэргүй. Хүчийн сайжруулсан байлаа гэд жин нэмэгдсэн болохоор хурд нь удаашраад Мегалониагийн рингэн дээр нэг раунд ч тэсэхгүй штэ. Гэж шүү. Тэгээд бас Мегалониа руу явахдаа намайг ч бас дагуулад яваач гэхдээ Жо дургуутсан болохоор муу ёроолын шавх руу гэж хэлчихэд яваад өглөө. Мэдээж ийм муу тоноглолтой Мегалониад оролцох нь хэцүү гэдгийг Намбу өөрөө ч бас сайн мэдж байгаа. Тиймээс аль болох сайжруулах гээд оролцсоор агаад өнөөхөө бүр эвдээ ажиллаа. Маргааш нь тулаантай явахад тоноггүй болчдөг. Өстө баларсан юм боллоо гэд өжөтөл өнөөх хүүхдүүд нэг тоног чирээд ирж шүү. Тэгснээ манай Саачио энэ тоногийг нөгөө дэлгүүрээс сулгайлаад өөрөө баригчлаа. Тэгээд энийг танд өгөөрэй гэсэн шүү. Гэж авд юм да. Хөөхий Саачио маань үнэтэй тоногийг хулгайлсан болохоор олиггүй худалдагч залууд зодуулсан. Гэхдээ үнэндээ бол тэр тоногийг анх манай хэдэн хүүхдүүд хулгайлж авчирсан боловч худалдагч залуу энэ хэдийн маань чихрээр л уурдаад тоногийг авсан байж. Тиймээс ер нь бол өөрийнхөө имийг буцааж авсан л гэсэн үг. Энэ үед азар Жо хурч ирээд ардаас нь бас манай нөгөө хэд ч бас хурч ирээд сүртэй. Ер нь бол манай Жо маргаашийн тулаандаа зориулж шин тоногоо турших сайхан боломж гарсан учраас энэ нөхөртөө үзэлдсэн боловч шин тоног нь нэх удаан тэслэхүү эвдэрчвэ гэж. Саачио очиж тоногийн салгаагүй бол бүр Жо яг тогон цохиулж өгөх гэж штэ. Одоо хангалттай явъя гэж уг нь Намбу хэлсэн л дээ. Гэхдээ Жо ингээд яваад өгөхийг хүссэнгүй. Энэ үед Саачио наадхыг чинь дараагийн дайралт 100 гарын хүчтэй цохилчөө. Би түүний тоногийнх нь баруун зүүн талын чимээгээр нь яг мэдчихээн. Гэсэн чинь нэрэл Саачиогийн зөв байсан бөгөөд түүнийг хоосонгүй хүүхэд байна гэдгийг анзаарсан манай хоёр Мегалониа руу дагуулж явахаар болдог. Тэнд очиод яасан гэж хөөе. Манай Жо ихний тулаанда ямар ч тоноггүй оролцохоор болсон байдаг юм да. Товчхондоо бол маш том эрсдэл хүлээж байгаа. Ямар сайндаа Саачио биднэр л галцуурсан баха гэж яхав дээ. Мэдээж энэ бүхэн Намбугийн санаа. Мегалониагийн үндсэн тулаанд оролцохын тулд 5 тулаан хийх ёстой. Тиймээс эхний 3 тулааныг ямар ч тоноггүй хийж ялалт байгуулж чадвал олонний нүдэнд өртөж ранка дээшлүүлэх боломжтой гэж үзсэн байна. Өрсөлдөгч нь бүр яг боож өглөө. Өөрийг бас ч доромжллоо гэж тэгж яахгүй юу. Тиймээс манай Жог алаад өгнөө гэд ууртай байгаа нь ойлгомжтой штэ. Уг нь тулаан эхлэхэд Жо нилээн аятайхан тулалж ийсэн. Тэгсэн чинь хөл алдаад аз олж улаан нүүрэндээ цохилт аваагүй ч гэлээ. Яалтч хөл тоногтой хүний цохилт болохоор бараг л нокрох шахлаа. Босч ирээд нэх хөдөлгөө ээж өтөл ашгүй нэгдүгээр үе дуусч хэсэгхэн ч болов амраад авсан боловч төрөүний цохилтоос болоод одоо болтол толгоо нэргээстэй. Хоёрдугаар үедэр бүр зугтахаас өөр юм хийж чадахгүй байсан чинь өрсөлдөгч нөхөр нь бүр уураа барьж чаддгүйгээр ойж таарад дөрөм зөрчсөн болохоор торгуулсан байдаг. Дараагийн завсарлагаанаар Намбу үглээл. "Гүй чи чинь яаж чад байгаа юм бэ?" Гэл. Харин Саачио л манай Жог нэг л биш байгааг анзаарч "Жо амь насаад эн чин тавьж байхад та ядаж өглөхээ болил тоо. Жо чи ч гэсэндээ жоохон ухаантай байгаад өгөөч" гэдэг. Нөгөө хоёроо хоёулангийн загнаа хийчтэй юм да. Үүний дараа Намбу яг юу болоод байгааг анзаарч Жог тайвшруулад баг саг зөвлөгөө өгснөөр 3 дугаар үедэр Жо өрсөлдөгчөө нам цохиж унгаадаг. Ингэж л манай 3 цаашид тулдах маш том уран зоригийг авсан байт юм да. Үүний дараа Жо маань дахин 2 тулаанд ялалт байгуулсан ба тоног ашигладаггүй гэдгээрээ нэлээд их хүмүүсийн анхаарал өртөөд авсан. Тиймээс одоо дараагийн тулааныг ранк дээгүр хүнтэй хийх шаардлагатай болсон учраас Намбу нэг танилаараа дамжуулж Чансаны 17-т бичигдэж байгаа сайн тулаанчийг зөвшөөрүүлж чадсан байгаа. За тэгээд тэр мундаг тулаанч чинь хэн юм бэ гэсэн чинь өнөөх нь харин Намбугийн хуучны танил юм байна. Гэхдээ энэ залуу яагаад ч юм Намбуд нэлээд их үс сансан бололтой. Дээрээс нь Намбугийн шав болох Жог дэвсээ таymаар байсан болохоор тулааныг зөвшөөрсөн гин. Оройн манай 3 ярилцаа сууж явах бөгөөд төрөүний залууч нь Намбугийн хуучин шав юм бэ штэ. Цэрэгт яваад том дэлбэрэлтэнд өртөөд 2 хөлөө алдсан ч цэргээс халагдаж ирснийхээ дараа хиймэл хүл хийлгээд боксоор тууштай хичээлсээр байгаад одоо бол нэлээд амжилттай яваа гэж шүү.
Гэхдээ нэг асуудал байгаа нь энэ залуу цэргээс буцаж ирснээсээ хойш тулалдсан бүх хүмүүсээ бүр маш хүнд гэмтээсэн. Яагаад ийм их уур хилэн өс онцон санах болсон бэ гэхээр цэрэгт байхдаа тийм хүнд зүйл туулсныхаа дараа багш дээрээ зорин ирсэн боловч тухайн үед Намбу айл хэдийнэ яваад өгсөн байж. Учир нь түүний шав цэрэгт нас орсон гэх мэдээ хүлээж авсан болохоор угаасаа хэн л хүлээгээ сууж явах втэ. Тиймээс л өөрийн хэцүү үед нь хаж явсан багшаагаа үзэн яддаг болчихжээ. Намбу хуучин шавьяга ямар чадварлаг гэдгийг мэдж байгаа болохоор Жод санаа зовж байгаа нь ойлгомжтой. Ямар сайндаа л тулааны өмнө шав дээрээ явж чаад тулаанаа цоцлуулчихаа тэхүү гэж хувьд. Даанч өнөөх нь нэг тоосонгүй. Ингээд Жогийн эсрэг Арагаки нэгдүгээр үе эхэллээ. Гэтэл нэх хөдөлгөө Жо хүн цогцолтонд ороод арай л гэж босч ирд юм да. Намбу хүртэл Арагакийг хараад урдныхаас хамаагүй сайжирсан байна л гин. Харин Жод бол бууж өгөх бодол угаасаа байхгүй штэ. Тэр бүхэл манай хүнчнээ заавал Намбугийн зааж өгсөн хөлийн хөдөлгөөнийг ашиглаж Арагакийг буулгаж аамаар байгаа. Тиймээс Жо хүн цогцолтонд дахин нэг удаа орсон ч босч ирээ тулалцаар л байла. Тэгээд бүр дараагийн раунд дээр Арагакийг хүн цогцолтонд оруулаад өнөөх нь бүр нилээн тоололж агаад босч ирж байгаа байхгүй юу? Тулаа нэгэн тал ширүүхэн болж Жо бүр жинхнээсээ ялах зорилготой тулаа хийж байгаа болоод ч тэрөө урам зориг ирч хүчээр дүүрэн гэж ихтэйх. Ингээд маш ширүүн тулааны 4-р үе эхлэх болоход Арагакигийн дасгалжуулагч бууж өгснөө зарладаг. Яагаад тэгэхээр тулааны үеэр Арагакигийн хиймэл хөл нь цаашид тэсхээргүй болсон бохгүй юу? Тиймээс мань хүн өөрөө бууж өгөө гэж хэлсэн юм байна. Үүний дараа хуучин багш шав хоёр уулзаад урдын сайхан цагаад урсаж Арагакич өс сонзонгоо тэр чигт нь мартсан байдаг. Энэ тулааны дараа манай Жогийн нэр хүнд бүр суугуулсан заяа. Хүүхэд хөгшөдгүү Жог дэмждэг болсон ба манай хүн бүр вайрал болсон guys. Гэхдээ хэд хоногийн дараа ранкаараа 4 болон 7-д яваа хоёр тулаанч хоорондоо тулдахаар болсон бөгөөд энэ хоёрын ялсан нь дээшээ дэвшиж Мегалониад тулдах хэрхээ аавна гиндэ. Манай Жог бүр анцсан байгаа юм чаа. Мэдээж энийг харсан Намбу яаж дугаах вэ? Хажуугаар өнгөрч явсан Юкико тандаж "Гүй ийм шудраг бүс юм гэж бас байдгаа. Өөрийнхөө ахыг дээш нь татахын тулд ийм арчаагүй харга хэрэглэнэ гэж сансан ч хөө. Манай хүнийг бүр мартаж орхичээд дээ тийм ээ" гэсэн чинь Мегалониагийн үе таалга хүн бүхэнд нээлттэй. Гэхдээ тоноггүй хүнээс босдтно гэж авд юм да. Ингээд оройчулж өнөөх хоёрын тулаанд Юкикогийн ах Микио ялалт байгуулсан бөгөөд хүн бүрл түүнийг Мегалониа руу дэвшлээ гэж ярилцж явах мөчид мань хүн микрофон авч ягаад манай Жог тулаанд дуудсан байт юм да. За энэ боломжийг л өстой алдаж болохгүй шүү. Мегалониа руу дэвшиж тулдтыг гэвэл одоо ганц л ялалт байгуулах ёстой боллоо штэ. Даанч Жогийн бие хаа гэж хөөх няц. Ялангуяа сүүлийн тулаан дээр маш их гэмтэл авсан. Тиймээс яаж игээд ихний ээлжинд бие хаагаа арчлах хэрэгтэй гэсэн үг. Нөгөө талд Юкико болон компани бусад гишүүд хуралдаж сууж явах бөгөөд ер нь бол guys энэ Юкико ч ахтайгаа тийм ч сайн харилцаатай биш юм бэ. Ахыгаа хүчээр дээш нь гарах нь битгийл эсэргээрээ бүр сүүлийн тулаан дээр дарж авах гэж оролдоод бүтлгүүтцсэн юм байна штэ. Яагаад ч юм бөөмөд ахыгаа Мегалониад оролцуулж болохгүй чухал шалтгаан Юкикод байгаа бол та. Тэгэхээр одоо Юкикогийн сүүлийн найдвар нь манай Жо гэсэн үг. За дүр байж guys. Та нарт энэ аним таалагдж байгаа гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ та хэд Megalo Box-ийнхоо Season 2-ыг ч бас үзмээр байвал Univision-ийн аним цэснээс Монгол хадмал болон дуу оруулалтаа үзэх боломжтой шүү. За юу. Тэгээд хамтран ажилласан Univision-д баярлалаа. Үнэхээр ингэж дуусах юм уу? Аха, санаж байна уу? Аль дээр бөхсөн гэж бодож байсан бяцхан гэрэл хараахан унтралгүй үлдсэн байсан. За хэд хоногийн дараа ах トゥ уулзах ба ерөнхийдөө бол эдний өвөө нь Юкиког өв залгамжлагчаараа сонгосноос болоод ахын дүүдээ өс онцон санах болсон гэх юм уу та. Гүнээр хөрөнгөтэй гэр бүлүүд бас нэг бодлын хэцүү ч юм аа та тий. Харин нөгөө талд манай хэд хөрөнгө мөнгө гэх юм юу ч хүү хэдий ч хоорондоо ийм сайхан эвтэй найртай. Намбу сенсей Жод дараагийн тулаанд нь зориулж зөвлөгөө өгнө. Төвний хэлснээр бол өдийг хүртэл хийж ирсэн тулаанд Жо ганцхан давуу талтай байсан. Тоног хэрэглээгүй учраас тоногтой хүмүүсийг бодвол хариу үйлдэл үзүүлэх хурд нь арай илүү байсан бохгүй юу? Гэхдээ Микиогийн тоног нь ухаалаг учраас автоматар хариу үйлдэл үзүүлдэг гэж байгаа. Тиймээс манай Жод түүний эсрэг нэг ч давуу тал байхгүй гэсэн үг. Энийг манай Сачио айл хэдийнэ мэдчихсэн болохоор сүүлийн үед Жогоор хүчний бэлтгэл хийлгэжсэн гээл бод. Энэ ёстой сэргэлэн бацаа юм а те.
Ингээд хэд хоногийн турш бэлтгэлээ хийсээр нэг л мэдэхэд тулааны өдөр ирлээ. Тэгээд манай гурав зоригтой гэгчин тулааны дивжээ рүү яа гарах гэж байтал мань Микио хурж ирснээ. Чи рингэн дээр гарахгүй гэж авдیں۔ Яаж байгаа гэсэн чинь чамайг хуурамч өнөмлөх ашиглаж байсны чинь мдээгүй гэж бодоё. Чамайг ийм хуурамч амтэн гэдгийг чинь олон нийт мэдвэл яах вэ? Хэрвээ тийм зүйл хүсэхгүй байгаа бол эндээ үлдээд ялагдлаа хүлээ гэж хэлхийг сонсоод Жо тэслэхүү түүн рүү дайрахад Намбу Жог болиулж Микиог яаж чадалгүй явуулсан байдгийг. Тэгээд яахвт рингэн дээрээ гарч ирээгүй учраас Жог ялагдсан тооцож манай хэдийн хүсэл мөрөөдөл тэр чигтээ нуран унах нь тэр. Хүн бүрл Жог яагаад тулаандаа ирээгүй гайхаж Микиог албан ёсоор Мегалониад оролцох сүүлийн тамирчнаар тун удахгүй зарлахаар болсон. Гэвч манай Намбу бууж өгөөг байгаа шүү guys. Түүнд нэг зүйл с ижигтэй санагдсан нь Микио яагаад Жог хуурамч үнэмлэхтэй гэдгийг шууд олон зарлаагүй. Бас яагаад хүний нүднээс даалд газар ганцаараа ирсэн гэдэг. Бодоод ахаар Микиод нотлох баримт байхгүй гэсэн үг. Тэгэхээр яаж иж яагаад Жог дахин нэг удаа рингэн дээр гаргах хэрэгтэй болсон. Үүний тулд Микиог сүрдүүлэх чухал баримт мэдээлэл олох ёстой штэ. Аз болоход Намбугийн өнөөх босс нь нэг хүнийг танид юм байна. Энэ залуу урд нь Микиогийн компанид тоноглолтын ажилтан байсан бөгөөд хулгай хийснээс болоод ажлаасаа халагдчих. Түүнийг сүрдүүлж агаад нэг чухал мэдээлэл олж авлаа шүү. Тэр нь юу вэ гэхээр Микиогийн ухаалаг тоног нь өрсөлдөгчийнхөө тоногийг л мэдэрч автоматар хөдөлдөг учраас ямар ч тоног зүүгээгүй манай Жогоос айсандаа л тулаанд оролцуулаагүй болж таарлаа. Үүний дараа Намбу Юкико дээр очиод тулаанд оролцохыг зөвшөөрөөч гэд Микиогийн яасан ийсэн гэд бүгдийг яриад өөрсдийн сүрдүүлсэн барьсан гэд бүгдийг хэлээд тулаанд оролцохыг зөвшөөр эсвэл ахыг чинь булхайг дэлгэнэ гэж гарцаагүй байдалд оруулсан ч Юкико нэг тоосон шинжгүй Намбуг бүтэхгүй нөхөр байна гэд энд нь цоожлоод гараа авчлаа. Ингээд оройчулж Мегалониад оролцох 4 тулаанчийн хамгийн сүүлийнхийг зарлах бөгөөд яах аргагүй л Микио сонгогдсон байдаг. Гэтэл энэ үед манай Жо гарч ирээд чи бид хоёр тултайг үздэй. Чи хайгаагүй бол хоёулаа үзчихээ л та. Гэсэн чинь Юкико ч бас түүнийг дэмжиж Мегалониад оролцох тулаанч хүн бүрт зөвшөөрөгдсөн байх ёстой гэд Жо болон Микио хоёрын тулааныг албан ёсоор зарласан байдаг. Мэдээж энэ хоёрын хэн ялсан нь Мегалониад оролцох болноо. Тэгээд нэх хөдөлгөөд тулаан эхлэх үед Микио өнөөх ухаалаг тоногоо солиод шал өөр тоног зүүгээд ирчих. Ер нь бол улам сайжруулсан гэвэл зүг байх л та. Энэ нь бүр тулааны үеэр өрсөлдөгчийн хөдөлгөөнийг цээжилж аваад дараагийн удаад автоматар хариу үйлдэл үзүүлдэг гээл бод. Манай хүнч арай л гэж хоёр үе тисэж явах шиг байна. Энэ янзаараа Микио ялах юм бол Мегалониагийн рингэн дээр Юрийг буулгаж аваад өөрийнхөө зохион бүтээсэн ухаалаг тоног Юкикогийнхоос хавь илүү гэдгээ батлан харуулахыг хүсэж байгаа байхгүй юу? Гэхдээ мань нөхрийн тоног нь бас тиймч төгсөд биш болохоор сөрөг нөлөөг нь дарах гэж өөрийнхөө биеийг дэндүү их хүчилт юм байна. Дараагийн раунд дээр Микио илүүрхтгэрээ илүүрхэж байтал нэг сонин зүйл болд юм да. Жо хамгаалтаа буулгах үед Микиогийн тоног алдаа гаргасан бөгөөд Жогийн хөдөлгөөнийг буруу таамагласан гэдгийг манай гуравчаас анзаарсан. Тиймээс энэ сул талыг ашиглаад дараагийн раунд дээр буулгаж авнаа л гин. Мэдээж Микио ч бас өөрийнхөө тоног алдаа гаргасныг мэдж байгаа. Гисэн идэж мань хүн автомат гурмын унтраахаас татгалзаж эцсээ хүртэл өөрийнхөө бүтээсэн тоногоо ямар гайхалтай болохыг хүмүүст харуулмаар байгаа. Тэгээд дараагийн раунд дээр манай хүн хамгаалч авахгүй зөв зүгээр зогсоод Микиогийн тоногийг бодлуулж агаад яг сайхан шулуун дайраад ирэхэд нь өөдөөс нь угтуулж өлгөөд Микио унсан байдгийг. Ингэж л манай Жо өөрийгөө ямар гайхалтай тулаанч вэ гэдгээ дахин нэг удаа батлан харуулж Юритэй тулалдах цаг ойрхон байгаа шүү гэдгийг өөрт нь хүртэл мэдрүүлсэн. Үүний дараа манай хэд ялалтын баяраа тэмдэглээд байж байтал нөгөө босс нь хүрээд ирлээ. Намбу энэ хоёр анх тохиролцохдоо Мегалониод ялаад шагналын мөнгөөрөө өрөө дарнаа гэсэн штэ. Үнэндээ бол тэгээгүй юм байна. Жог Мегалониод оролцох эрхээ авах үед дараагийн тулаан дээр энэ босс нь маш их хэмжээний мөнгөөр бооцоо тавина. Харин Жо албаар ялагдж өгөх ёстой. Тэгжээж л Намбугийн бүх өрийг цайруулнаа гэж тохирсон юм байна штэ. Мэдээж энийг сонссон Жо уурлах нь аргагүй үз. Арай гэж жинхэнэ тулаанч боллоо гэж бодтол дахиад албаар ялагдах ёстой гэхэр ч одоо шал тэнэг байгаадтэй. Маргааш нь Жо хэвлэлийн бахуралдаач очисонгүй. Ингээд ер нь бүх зүйл дууссан гэд манай Саачо хүртэл буугаад өгчжээ. Үүнээс гадна Намбу Саачогийн аавын ямар хүн байсныг олоод мэдчихэж. Үүндээ бол Саачогийн аав нь ч бас Юкикогийн компанид ажилладаг байж л дээ. Нилээн авьяаслаг мундаг инженер байсан ч өөрийнхөө бүтээлийг компани эздэд булаалгаад эцэст нь амь насаа алдсан гин. Тэр явдлаас хойш жилийн дараа ээж нь өвчнөөр өөдөлж Саачо маань ганцаархнаа үлджээ.
Тиймээс Сачио Жод маш их боломж бололцоо байгааг анзаарч түүнд туслал гарцаагүй Юкикогоос өшөөгөө авч чаднаа гэж бодсон юм байна. Энийг сонссон Намбу Сачиог дагуулж яваад Юкикогийн байгаа газар хүрээд ирэндээ. Тэгснээ нэг хутга өгснөө "За, одоо очиод өшөөгөө ав" гэж шив. Хөөхий Сачио яаж чадах вэ? Үүний дараа Намбу Юкикодоор очиод "Жогийн тулаан дуустал энэ жаалыг дэрэгдээ байлгаж хамгаалаад өгөөч. Угаасаа эцгийнх нь үхэл танай компанитай холбоотой байхад энэ хэмжээний тоослолцоо бол үзүүлж болно үсттэй" гэд ятгсаар аваад зөвшөөрүүлчлээ. Яг нөгөө босс нь тохиролцоогоо зөрчүүл зөвхөн Намбугч биш. Жо Сачио хоёрыг ч бас цааш нь харуулнаа гэсэн болохоор ядаж Сачиог амьд үлдээ гэж яахгүй юу? Ер нь бол Юкико өвөөгөөсөө компани өвлж авсан болохоор өмнө нь болсон булхайн энтрийг мэдэхгүй. Тиймээс хүнээ явуулж шалгуулсан бөгөөд яалтчгүй манай Сачиогийн аав нь маш чухал хөгжүүлэлт хийж байсан албан ёсны эрх эзэмшигч нь байж. Тиймээс Сачиогийн ааваас бүтээлийн хулгайлсан компанийн ажилчдад хариуцлага тооцгож тушаасан. Үүнээс гадна Мегалониагийн эхний тулаан эхэлсэн бөгөөд Юригийн эсрэг Спайдер гэх энэ залуу үзэлцгээр болсон байна. Мэдээж Юри энэ тулаанд төвөггүйхэн ялалт байгуулсан. Тулааны дараа Жо Юри дээр хурч ирээд баяр хүргэж байгаагаас энэ хоёр тулаанч хоорондоо ямар ч үс онцон байхгүй бүр жинхэнэ шудраг өрсөлдөөн хүсэж байгаа гэдгийг харж болно guys. Маргааш нь харин Жогийн тулаан хийх ээлж. Гэхдээ энэ тулаанд Жо болон Намбу хоёрын амнаас яригдж байгаа болохоор манай хоёр яг ямар шийдвэр гаргах юм бол? Албаар ялагдаад өрөө дарж амьд үлдэх үү эсвэл жинхнээсээ тулдаад ялалт байгуулж амнасаа алдах уу? Ямар тайч Жо энэ тулаанд зориулж хуучин тоногоо өмсөж ирсэн бөгөөд үүнийг харсан үзэгчид гайхах нь аргагүй үз. Дээрээс нь бас түүний хажууд Намбуч байхгүй, Сачиоч байхгүй. Намбу бол тусгай өрөөнд боссынхаа хажуунаас холдох боломжгүй болохоор алсын занаас зааварчилгаа өгнө. За зааварчилгаач гэждээ хэддгээр үед яаж цохиулж унах уу, яаж ялагдах уу гэдгээ л хэлэх байхгүй юу? Харин босс нь Намбуг арай өөр юм зааварчлаад ялалт байгуулчихъя гэж санаа зовсондоо хажуудаа байлгаад байгаа. За энэ тулаан бол угаасаа ойлгомжтой. Мэдээж ялагдах гэж тулж байгаа болохоор олигтой юм юу ч болохгүй. Тэгээд 3 дугаар раунд эхлэх үед Намбу "За Жо минь, чи энэ хүртэл сайн хичээлээ. Одоо энэ раунд дээр ялагдсан шүү. Тэгээд дахиж жүжиглэх шаардлагагүй. Чи эрх чөлөөтэй болноо" гэсэн чинь нөгөө босс нь "Та нэг л андуураад ах шиг байна. Энэ тулаан дууссан чи Жо миний гараас хизээж холдохгүй. Золбин нохоо бол золбин нохоо л байдгийн" гэдэг новширт юм да. Энэ үед Сачио хурч ирээд "Жог битгий бууж өгөөрэй" гэд дэмжиж байтал хамгаалагчид хурч ирээд яг аваад явдгийн даваан дээр Юрич бас хүрээд ирлээ. Яг уу Жог хурцлж өгөх гэж ирж байхгүй юу? Даанч манай хүн албаар ялагдах ёстой болохоор бүх зүйл ингээд дууслаа гэж байтал Намбу "Босоорой" гэж ишөө. Манай хүн чинь тэр өрөөнд дотроо бас бужигнуулаа хайцаа. Хуучин бууны хугархай гэж бас хоосонгүй штэ. Нэгэн тал нөгөөдөл нь новширсан чинь эцээ хүртэл үзээд алдээ л гэж бодсон болол та. Жо ч өнөө хэрэггүй тоногоо тайлж хаяад жинхнээсээ үзэлцэхэр болдог. Ер нь бол Жо албаар ялагдах гэж жүжиглээгүй бол айл эрт ингээд ялчих байсан бохгүй юу? Ингээд эцсийн тулаанд аваргын төлөө Жо Юригийн эсрэг тулдахаар боллоо. За тэр тулаан чи яах вэ? Манай хоёр бушуухан шиг л Намбу дээр очтол Намбу айл хэдийнэ үлдсэн нэгнүүдээ өөрийнхөө гараар сохолсон байдаг. Энийг харсан босс нь Намбугийн Жог гэх итгэл үнэмшлийг багч болов ойлгосноо яасан манай гурвыг амьд үлдээдэг. Энэ явдлаас хойш хэд хоногийн дараа Юри захирал дээрээ хурж ирээд Жото хийх тулаанд тоноггүй тулдмаар байна л гин. Мэдээж маш том компани нүүр царай цоо шин тоногийг өөрийн биеэр хүмүүс таниулах ёстой тулаанч хүн аваргын төлөө рингэн дээр тоноггүй зогсож яах гэхээр шал утгагүй штэ. Гэхдээ л Юри бол аль хэдийнэ шийдсэн. Нөгөө талд манай Жо бэлтгэлээ хийж явах үед Намбу өнөөх хуучин шавья дагуулад ирсэн. Уцаар залгаад Жогийн бэлтгэл туслаад өгөөч гэхт нь Арагаки дуртаяа зөвшөөрсөн байгаа. Аргагүй штэ. Рингэн дээр тулалдахдаа хин хин нь ямар ч гомдлгүй сайхан шудрах тулаа хийсэн юм чинь. Энэ хооронд Юри Микио дээр хурч ирээд өөрийнхөө тоногийг салгаад өгөөч л гин. Уг нь Микио анхааруулсан л та. Юригийн тоног чинь биетээ наага хийсэн болохоор салгах үед амь насанд нь хүртэл аюултай. Гэсэн ч Юри Жото шудрах тулаан хийхин тулд заавал салгуулнаа гэд зөрүүдлээд байгаа болохоор одоо яалтай вүлээ дээ. Мис засал ямар тач амжилттай болсон. Энэ үед Юкико хурч ирээд аваргын тулааныг цуцалнаа. Мегало боксын финалд 2 тоноггүй хүн байна гэж юу хэлсэн гэд нилээн ууртай ажил дээрээ очиод туслахтайгаа уулзаад Жогийн хууль бус баримтуудыг бэлдүүлсэн боловч шууд цуцалж бас чадахгүй юм шиг байна. Манай хэд явах дээ бэлтгэлээ хийгээл Намбу хэдий харж чадхаа байсан ч Жогийн гарын цохилтыг бол өстой сонсоол мэднэ.
Тэр бити хэлбэр хөлний тавилтан зөв буруу байна уу гэдгийг хүртэл мэдж байгаа бас айхтар өгш. Энэ оронд Юри ч бас зүгээр сууна гэж юу ах вэ? Хагалгаанаас болоод би энэ тэсгийн аргагүй өвдөж байгаа ч мань хүн хүсэн хүлээсэн тулаанаа хийх болсондоо маш их баяртай байгаа нь ойлгомжтой. Түүнийг ийм жаргалтай байгааг харсан Юкико тулааныг яаж цуцалж чадах вүлээ? Үүний дараа Юкико Жо дээр очиод Юри өөртөө тулдахын тулд тоногоо хүртэл салгуулсныг хэлдэг. Ингээд хэд хоногийн турш хоёр тамирчин маань шаргуу бэлтгэл хийж нэг л мэдэхэд тулааны өдөр айсвэ. Үзэгчид бүгд Юрийг тоноггүй байгааг хараад бүр шок заяа. Гисэн эдэж Юри тулаан эхлэх үед манай Жог илүүрхчихэж өв. Хөдөлгөөн нь өмнөхөөсөө ч илүү хурдан болцсон ч юм шиг. Дараагийн раундаас эхлээд манай Жо дайралтаа хийж эхэлсэн ч Юри тэр болгонд нь хариуг нь барьсаар л. Жо бүр хідэн ч удаа унаад босч ирэв бөөмэд. Гэхдээ л манай хүн бууж өгнө гэж лав байхгүй. Аль хэдийн 7 үе тулалдсан бөгөөд Юрийг ганцаархнаа байгааг хараад Сачио ус төхөөлж өгөөл. Тэгтээ бас хийжүүн. Ялагчаад гоншгоноо даваа энтэр гэдэг. Бас хөөхөн хурцлж өгöd байгаамаа. Ер нь бол ямар ч үс сонзон байхгүй цэвэр спорт гэдгийг л манай хоёр хүн бүхэнд харуулж байгаа. Нэг гимн Юри энэ тулааныг илт илүүрхэд байгаа л та. Жо бүр юугүй л унахад ойрхон байгаач тэссээр байгаад мегалобоксын түүхэнд анх удаа нэг тулаан 13 дугаар үе рүү орсон байдаг. Энэ үедэр мэдээж бүх зүйл тис ондоо өрнөх бөгөөд Жо зүхтахын оронд дахиад нэг удаа дайрч эхэлсэн. Мэдээж Юри ч бас энэ тулааныг энэ түргээ дуусгахгүй бол тамирт хийх нь барагдж байгаа штэ. Тиймээс хин хинэн сүүлийн дайралтаа хийж тулаан 13 дугаар үедэр дууссан байдаг. Энэ явдлаас хойш нэг жилийн дараа манай хэд ногоо тарж амьдрахаа шийдсэн бөгөөд Юри ч бас манайхантай нэлээд дотн болоод авсан. Харин Жогийн хувьд дахиж рингэн дээр гарахгүй эгэл жирийн амьдралыг сонгосон guys. Нэрээ тулааны ялагч хэм байсан бэ гэж юу? 13 дугаар үеийн 2 дахь минутанд Жо хүнд цогцолтоор ялалт байгуулсан байдгийн. Гэхдээ түүний аялал ингээд дуусаагүй. Би түрүүн хэлсэндээ 2 дугаар бүлэг гэж байгаа. Байхдаа бүр Монгол хадмалтай, дуу оруулахтай Univision-ы анимцэс дотор байгаа шүү guys. Та нар тэндээс үзээрэй заа ёо. Тэгээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.